2 3. Hi guys. Дээр нэг чинь. Бүгд байна дүү. За, уландал амирс шууд ярихгүй. Царан зан зан дүр. Зин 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 зин. Зан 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 За зара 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 зара. зан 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 зан. За, бүгдээрээ Silver Play button авсан байгаа. Тэгээд Хөөе. шууд угаасаа 100к хүртсээ бүгдээрээ мэдж байгаа юм чинь. Энэ болгох. Мэдж байгаа юм чинь шууд задлчих тий. Одоо шууд задлахгүй яах вэ? Мөр үнэрлээ дээлтэй юм Тий. шиг. Тэгээ энэ бичлэгээрээ бид хоёр хоёр зүйлийг хийнэ. Одоо энийгээ задлчаад жихнээсээ TikTok дээр од болоод байгаа Dubai Dubai chocolate. идэх болно. За энэ бол Dubai chocolate, энэ бол Silver Play button. Тэгээ бүгдээрээ ээлж дараатай Silver Play button эхлээ задлая. Ooh, anyway. Congratulations on your subscriber milestone гинэ. А хэрвээ ингээд аварт чинь damage enter хийх юм хийгдсэн байх юм бол энэ рүү контактыг шинийг авч болно гэж шүү дээ. Ямар гоё юм бэ? Дараа бүдээ. А do you remember your first subscriber? 100-ха санаж гин үү? Эсвэл 1000-ха санаж гин үү? Oh my god. 10,000-та санах болно. За ингээд ийм амар гоё юм захидал байна. Надад яг жаадалчмаар юм байна. Йоо, ямар гоё юм бэ? Oh my god. За. Ави. Вау. Энэ гэхдээ өмнөхөөс өмнөх өгдгөөсөө ингээд жижигхэн болсон гэсэн. Oh, recognize your team. Share with the one team. Present. Present to Darian Puri. За ингээд 100 мянган subscribe болсон. Дээрээ бүдээдээ гэд ингээд. Артлаас нь өгөж болд юм байна. Юу ямар гоё юм бэ? Ингэж дуурд юм байна. Хамсаар амих бодчих. За за. Пасын за энэ хараа. Оо, ямар гоё юм бэ? За ингээд 100 мянгалаа болсон. За баярлалаа. Удахгүй энийхээ өнгийг алтан шаргалаа болох төлөө. За юм байна. Тэгээ бид хоёр энийгээ гоё ингээд энэчнээ ингээд тарина гэхгүй. За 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 энэ гоё бол юм. бид хоёрын дараагийн дараагийн дараагийнход байна. Recognize your team. За. За энийг ингээд Оо нэрээ ингээд илүү илүү их нэрээ customize хийж авах хүсвэл энийг бас зарим ийм юм худалдаж авдаг гэсэн нэрээ. Өөрсдийнхөө юу хийгээд орныхоо хажуу тавьдаг ч юм уу яагаад 99 доллар 100 хэдэн доллар гэд би орж үтсэн нэр. За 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 ингээд эхнийх маань ингээ гоёлаа. За хоёр дахь пакэжийг бүгдээ задлаа. За ингээд Дубай сөхлөө. Жихнээсээ TikTok дээр ингээд од олоод байгаа нэгэн үнэтэй Тэр баг. чинь нөгөө өмнө идэхтэй болохоор ингээд яг араб хүмүүс гараараа хийгээд дэлгүүрт нь зарж байгааг Авсан аахгүй юу? Handmade chocolate идсэн аахгүй юу? Одоо энэ удаагийнх болохоор яг бүр үйлдвэрийн яг ингээд TikTok дээр ингээд одоо энэ бичлэгнүүд байна. Энэ ингээд амар viral болоод байгаа. Вау. Өө ийм том юм ирдэг юм үү те? Тийм юм Дубай chocolate. Гоёор саруулаад артлыг нь саруулчих юм уу? Тэгээд арталтаа болохоор ингээд TikTok гэсэн мэн үгүй юу? Тийм ээ. Тийм ээ, as seen on TikTok гинэ. Тэгээ TikTok дээр амар од болоод байгаа. Ингээд ингэж задлж харуулъя. Оо. Энэ хуулчих юм зүгээр ингээд. Аа, юу сэртэй ирсэн юм. За иж ингээ авчи. За, Энэ нь болохоор нөгөө хүүтэн байлгадаг. Хайлтч мод магадгүй. болохгүй гэд. Оо, тийм биш. Тэгээд энэ сүртэй ирж байгаа юм биш Энэ үү? юу нэ? For extra crunch, chill me first 10 minutes гэж шүү дээ. Энэ 10 минут цамгалтай байсан шүү дээ. За, за, за. Шууд балдах уу? Сонсогдуулъя. Оо. За нөгөө алтарт. За, ингэж харагдчих байна. За за за. Энэ дээр авч. Үгүй хайлт. Дагуулчих уу? Тэгдэг. Одоо тэр хэсгийг нэг хугалж харуулна л даа. Тэг чи харуулчих тэр юм. За. Хуглаач наатаа. Зүцгээд гээд авч. Шууд хацчихдаг гинэ. Надад гэхдээ өмнө нь идсэнтэй яг идсэн санагдах юм. Наа энэ ч угаасаа ямар гоё шоколад юм байна. Эннийх гэхдээ өмнөхөөс гаднах шоколад нь бүр илүү гоё юм байна. Гаднах нь илүү их сүүн сүүтэй сүүн шоколад нь жоохон яваа. Ямар гоё юм бэ? Надад бол өмнөхөөсөө гоё санагдаж байна. Бүр амар гоё юм. Би энийг бүр дахиж авч идэх юм байна. TikTok-оос авч идсэн болохоор юу? Тэ яач гоё юм аа. Өстой гоё юм байна. Энэ бараг 10-аас 10. хэдэн доллар лээ? 36 доллар байсан. 36 доллар шоколад үнэхээр үнэхээр гоё юм байна энэ. Яалчгүй гоё юм байна. TikTok төр бүр амар одоолоод бүр үзэг тусам улам гарч ирээдсэн байхгүй юу? Энийг кофетойгоо идэж байгаа цөлдөө. Энэ бүр ямар амар гоё юм бэ? Жаахан холилчлоо. Яалчгүй энэ гоё юм байна тий. Тийм байна. Үнэхээр бас worth it, worth it. 10-аас 10. Энэ бол яг энгийн шоколад бол биш байна. Ямар амар гоё юм бэ? Нэг идэж үзэхэд бол гэмгүй юм байна шүү гэж. Гэтэ арай л үнэтэй санагдаад нэг мөр шоколад нь бараг 40 доллар үрээд явах тий. Гэж бодоод яваад байсан чинь worth юм байна. Тэг нэлээд ялуурчтай одоо нэг нөгөө буцаагаад авс шиг юм хийчих. Авсахтай. Хөргөчөнд нь Аз бүр тоологчлоо. Гэтэ бас хөөрхөн ийм юм. Оо, ийм олон төрөл идэх юм биш үү? Cheesecake, cookie butter, brown brownie, kunafa гэдэг нь юм те? Kunafa Pistachio. Dark chocolate-тай бүгдээрээ pistachio. Salted caramel. Strawberry. Оо, бүгдээрээ pistachio юм биш үү? Hazelnut гэж юм. Гэтэ амар үнэтэй байгаа сте. Одоо ингээл дахиад авахын тулд 30 энэ битэрх болохоор энэ юм байна. Pistachio-тай Kunafa kunafa. гэдэг. Аа, гэтэ strawberry cheesecake энийн дараа туршил та. Харин тийм байгаа зэрэг турш үзэхээр байгааз бүр Тийм байна. Жог мөнгө цуглаж баяжж байгаад. Энэ зориулж мөнгө цуглуулж байгаа. Тэгээд яа. За ингээд өнөөдрийн ингээд бичлэг бол бид хоёр ерөөсөө хоёр л зорилготой байсан. Silver Play button-а задлах, Dubai chocolate амсаж үзэх. Тэгээд хоёулаа бүр амар гоё satisfied байлаа. Бүр үнэхээр гоё лээ тий. Маш их сэтгэл хангалуун сэтгэл дүүрэн гоё боллоо. Одоо тэгээд хоёлоо Бичлэгээ дуусгах уу? дуусхий да дуусхий. Тэгээ манайхаа бичлэгэн дээрээ лайк, share, subscribe хийгээрэй. Бид хоёр одоо хэдхэн хоногийн дараа Майами явна. Тэгээд илүү их гоё story зургнууд үзмээр байвал Инстаграмын минь пост хийе. 1 2 3 и би Би нэнэ. нэнэ. Тэгээд Instagram дээр follow хийгээд бид хоёрыг гоё хараад үзээд гоё байж байгаарэ. Тэгээд удахгүй шинэ бичлэгээрээ уулзлаа. Түр Түр, bye bye bye. Ямар муухай ингээд энэ дээр ч ба. Bye bye. Bye bye. Bye bye.